За сайн байцгаана уу? Дэлхийн томоохон технологийн компаниудын ярилцлагын тэнцэх 150 өдрийн чаленжийн 5 дахь өдөр эхэлж байна. За тэгээд өнөөдрийн бодох бодлого болохоор two sum гэдэг нэртэй бодлого байгаа. Энэ нь ямар бодлого вэ гэхээр ямар утга учиртай бодлого юм бэ гэхээр хэдүүр нь ямарваа нэгэн array өгөгдөх нь байна. За тэгээд хэдүүр нь нэг target өгөгдөнө. Ямарваа нэгэн тоо. Тэгэд энэ array дотор байгаа. Одоо жишээ нь 2 7 11 15 гэдэг array дотор байгаа тоонуудын аль нэг хоёрынх нь нийлбэр 9-тэй тэнцэх юм уу үгүй мүү гэдгийг нь осгох нь байна. За одоо жишээ нь энэ бодлогон дээр харахад мэдээж 2 7 энэ хоёрыг нэмэнгүүт 9-тэй тэнцэж байна. Индексээр нь бодож үзвэл энэ бол tick 1 гэдэг индекс дээр байгаа тоонууд байгаа. Тийм учраас хэдүүрийнх нь буцаах утга нь tick 1 байх нь байна. За одоо жишээ нь өөр жишээн дээр авч үзэхэд бол 3 2 4 байна. За 3 2 4. За хэдүүрийн target юу юм бэ гэхээр хэдүүрийн онирж байгаа тэр тоо юу юм бэ гэхээр 6. За 3 2-ыг авч үзвэл 5 6-аас бага мэдээж биш. 3 4-ийг авч үзвэл 7 6-аас их босхгүй. 2 4-ийг авч үзсэн 6-тай тэнцвэр. Тийм учраас хэдүүрийнх нь буцаах утга 1 2 байх нь байна. Яг тэгвэл энэ хоёрын индекс нь 1 2 учраас. За тэгэхээр бодолт яаж бодогдох юм бэ? За хэдүүлээ эхний жишээн дээр авч үзье. 2 7 11 15 гэдэг жишээн дээр авч үзье. За target нь бол мэдээж 9 онилж байгаа тэр. За эхний жишээн дээр авч үзэх. За бид нар ямар аргаар бодож усах юм бэ гэвэл за эхлээд 2 дээр нэг I гэдэг нэртэй нэг хувьсгч бай. За нэг pointer байлаа гэж бодъё. За 7 бол за J дээр 7 байгаа. За тэгэхээр эхлээд за яг энэ жишээний хувьд бол шууд 2 7 гэдэг эхнийх нь юун дээр бол таарчж байна. Одоо наамсын I дээр байгаа тоо, наамсын J дээр байгаа тоо хоёрыг хооронд нь нэмэхэд 9 гарнаа гэд хэдүүлээ бол осчж байна. За хэрвээ энэ байгаагүй бол яах вэ? Одоо жишээ нь ийм тоо, ийм юу өгсөн байвал яах вэ? Одоо 4 6 7 гэж өгөгдөд target нь 9 гэж бодохоор. За тэгвэл хэдүүлээ яаж усах юм бэ гэхээр I дээр энд байна. Мэдээж J юу энд байна. За энэ хоёрын нийлбэрийг боллоо. I J хоёрын нийлбэрийг боллоо. 1 2 дээр нэмээд 3. За мэдээж 9 биш байгаа учраас J арилгалаа. J хажуу тийшээ баруун тишээгээ шилжүүлээ 4 дээр очсон. Одоо J-ийн 4 дээр очсон. Энэ хоёрыг нэмлээ. Хариу нь мэдээж босхгүй байна. За тийм учраас J-ийг нь ийшээ шилжүүлээ. Босхгүй 7-тай тэнцүү болж байна. За тэнгүүт J-ийг нь дахиад баруун тишээгээ шилжүүлээ. Ийшээ болсон 1 7 8 болсонгүй. J одоо array-ийнхаа төгсгөл дээр хурж ирлээ. Тийм учраас I-ыг нь дахиж ийшээ шилжүүлэх хэрэгтэй. J-ийн эндээс ихснэ одоо. За 2 4 2-ын хувьд бол мэдээж 6 босхгүй. Хэдүүрийн target бол 9 гэдгийг бид нар мэдж байгаа. Тэнгүүд 2 6 J-ийн баруун тишээгээ шилжсэн 2 6 8 хүрэхгүй байна. Тийм учраас дахиад шилжүүлээ. Одоо 2 7 гээд хэдүүлээ 9 гэдэг таргеттай хүрчтэй. За тийм учраас IJ 2-ыг буцаах нь байна. За энэ бол нэг төрлийн бодолт. Энэ бол хурдны хувьд O of n square буюу удаан бодогдох нь байна. Удаан ажиллахаар тийм бодолт байна. За түүгээс хэдүүлээ эндээс илүү яаж сайжруулж бодож болох юм бэ гэдгийг авч үзье. За хэдүүлээ за эхлээд энэ жишээн дээр авъя. 1 2 4 6 7. За target бол 9-тэй тэнцүү. За тэгэхээр хэдүүлээ мэдээж I нь бол эндээс ихсжээ. I нь эндээс ихсээд бид нар hash map гэдэг зүйлийг ашиглана. Hash map гэдэг зүйлийг ашиглаж байна. I нь эндээс ихслээ. За тэгэнгүүт хэдүүлээ I нь бол нэгтэй тэнцэж байна. Түүс 9 хүртэл хэд байгаа юм бэ гэдгийг нь осч. Хэдүүлээ. I нь бол нэгтэй тэнцэн 9 хүртэл хэд байгаа юм бэ? 9 хүртэл мэдээж 8 биш үү? 9-өөс 1-ийг хасаад 8. 8 дутуу байна.
одоо 1 9 хүртэл 8 дот байна. За тэгвэл энэ hash map дотор нь одоо хоосон байгаа шүү дээ. Hash map дотор мэдээж 8 гэдэг тоо байгаа юу гэж бол байхгүй. Тийм учраас хэдүүлээ hash map дотроо юугаа хийлээ? Тоогоо хийлээ. Мэдээж одоо энэ дээр нэгийг хийн. Юу индекс нь бол тэгтээ тэнцүүгээ. Тэгэхээр тухайн утга тэгээд индекс 2-ыг нь хийх нь шүү дээ. Тэгэхээр одоо value болон индекс гэсэн юугаар явах нэ. Ийм логикоор явах нь. За 8 угаасаа байхгүй. Тийм учраас хэдүүлээ олсонгүй шилжүүлсээ ийшээгээ аяга шилжүүлсэн. За 2 9 хүртэл хэд 9-өөс 2-ыг хасаад одоо хэд вэ гэхээр мэдээж 7. За 7-г бас бид нэр hash map дотроос олохгүй байгаа. Мэдээж бидний hash map дотор 1 гэдэг утга байгаа шүү дээ. 1 гэдэг утгыг харгалзах tick гэдэг утга байгаа. За тэнгүү 7 гэдэг утга байхгүй байгаа учраас бид нэр hash map дотроо хийлээ. 2 1 гэдэг утгыг хийлээ. 1 гэдэг бас мэдээж индекс нь байгаа. За мэдээж бид нэр олоогүй юм чинь баруун тишгээ явна. Тэгэхээр баруун тишгээ явуулаа. За 9 хүртэл мэдээж 5 байна. За 5 гэдэг утгыг бол бид нэр hash map дотроос олохгүй байгаа. Олоогүй учраас бид нэр 4-ийг хийлээ. 2 гэдэг индекстэй хамт хийлээ. За мөн ижлэр одоо баруун тишгийн юм мэдээж 5 гэдэг утга олдоогүй юм чинь hash map дотроос олдоогүй юм чинь бид нэр 6 руу орлоо. За 6 руу ороод 9 хүртэлх утга нь 3 бид нар энд харахгүй байна. Тийм учраас 6-гийн индекс нь бол 3 гэдэг индекс дээр байгаа. За тэгэнгүүт ингээд hash map дотроо хийжээ. За 7 дээр бас мэдээж бид нар юу олдохыг нь харж байгаа. Hash map дотроо олдохыг харж байгаа. За А бол ийшээ шилжээд ирсэн. 7 доошоо 9 хүртэл бол 2 утга байна. За тийм учраас 2 гэдэг утгыг бид нэр олчлоо. Энд байна. За уучлаарай. За 2 гэдэг утгыг бид нэр бол олчлоо. Энд байна. Тэнгүүд хэдүүлээ одоо индексийг нь буцаах хэрэгтэй учраас 2-ын харгалзах утга нь 1 байна. 7-гийн харгалзах утга I дээр байгаа. Мэдээж бидний бодлого 9-оос 4 дээр байна. За тийм учраас хэдүүлээ 1 4 гэдэг 2 тоог буцаах нь байна. За энэнгээр бодвол бид нэр O N буюу хамаагүй ашигтайгаар бодож чадах нь байна. За одоо энэ ярьсан pseudo код болгож буулгацгаая. За саяны ярьсан кодоо энд код болгон буулгацгаая. За яг ярьснаар бид нэр hash map хэрэгтэй. За hash map-ийн төсвөр үг бол юун дээр unordered map гэж байдаг. C++ хэлэн дээр бол за MP гэж. За энэ нь яа hash map юм бэ гэвэл тухайн тоо байна. За value байна. За тэгэнгүүт тэрэнд харгалзах индексийг нь бид нар хадгалах ийм hash map байгаа. За тэгээд яах вэ гэхээр бид нар мэдээж биднэрт индекс хэрэгтэй. Тийм учраас индекс хэрэгтэй. Тийм учраас бид нар ийм төрлийн loop-ийг ашиглах нь байна. За тэгээд complement гэж. За complement гэдэг үгний утга нь болохоор за бид нэр target хүртэл одоогийн байгаа value нь хэр дутуу байгаа юм бэ гэдгийг олох нь байна. За тэгээд хэрвээ бид нэр hash map дотроос complement олчих бол бид нар яах вэ? Бид нар complement олцсон. Тийм учраас энэ хоёр тооны нийлбэрийн target гардаг гэдгийг олсон учраас шууд return хийх нь байна. За мэдээж бид нар vector-ыг буцаах ёстой, array буцаах ёстой учраас эхлээд бид нар mp complement. За мэдээж энэ нь юу гэсэн үг вэ гэвэл тэр complement гэдэг утгад харгалзах индексийг бид нар одоо энд буцааж байгаа юм. За тэгээд мэдээж I буюу одоогийн байгаа индекс, одоогийн байгаа тооны индекс юм. За энэ хэрвээ олдохгүй бол гэдэг нөхцөл байгаа. Тэрэн дээр бид нар mp nums I буюу тэр тухайн утган дээр I гэдэг индексийг нь залгаад өгч гэнэ байна. За тэгээд
C++ хэлний хувьд заавал утга доор нь буцааж явах ёстой. За тийм учраас энэ утгыг хоосон array буцаагаад тэгээд энэ бодлого дуусгах нь байна. За хэдүүл бодолтой шалгаж үзцгээе. За зүг гарч ийн. За тэгэхээр өнөөдрийн бидний бодлого бол two sum буюу 2 нийлбэрийг олоод тэр нийлбэр нь ямар нэгэн тэр таргеттэй таарч гинүү үгүй юу гэдгийг олохоор бодлого байсан байна. За энэ бодлого бол Америкийн томоохон технологийн компаниудад бол маш ихээр ирдэг хамгийн basic бодлого байгаа. Даган за Америкийнх биш, ер нь дэлхийн технологийн компаниудад ихээр ирдэг ийм бодлого байна. За өнөөдрийн хичээлд анхаарал тавьсан явдал баярлалаа. Тэгээд бидэнтэй хамт байгаарай.